төсвийн албаны тухай шинэ хууль одоо хэрэгжиж эхэлсэн. За энэ хуулиар зохицуулсан нэг шинэлэг зохицуулалт бол энэ төрийн албаны зөвлөг байгуулдаг одоо уламжлалт арга буюу одоо байгууллагуудын төлөөлөл албан тушаалтнуудын одоо санал болгосоор төрүүлдэг байсныг бас өөрчилж төрийн албан хаагчдын төлөөллийг нэмэгдүүлсэн ийм зохицуулалт талсан. За зөвлөл 5 орон дооны гишүүнтэй энийг бол Улсын хурлын замын газар, ерөнхийлөгчийн замын газар, засгийн газрын хэрэглэх газар нэг нэг хүний санал болгодог. За хоёрыг нь төрийн албан хаагчдын төлөөлөлөөс бүрдүүлдэг болсон. За энэ бол төрийн албан хаагчид өөрсдөө төрийн албаны зохицуулалт зохион байгуулалтыг одоо хэрэгжүүлэх төв байгуулалтад ажиллах боломж, нөгөөдөө төрийн албан хаагчдынхаа эрх ашгийг хангах, за өөрөө энэ бодлого шийдвэр гаргалцахын боломжийг одоо хөргөсөн чухал зал гэж би үздэж байгаа. За энэний дагуу сонгууль чадварлалт хийгдсэн. Төрийн байгуулалтын байгууллагаас салбарлагч урмын дагуу одоо сонгууль чадварлалтыг хийгээд хамгийн өндөр оноо авсан амар төгсөйг одоо байнгын ороо дэмжиж оруулж ирсэн байна. За амар төгсөйг бол зарчим хувьд дэмжиж байна. За энэ хуулийн дагуу бол төрийн албанд олон жил бас ажилласан, мэрэгшсэн, за төрийн албаныхаа одоо зөв буруу сайн муу бас мэддэг ийм туршлагатсан хүмүүс бас байх ёстой. Бас тийм ч учраас тодорхой шалгуур тавьж байгаа. 15 жил одоо төрийн жинхэнэ албанд ажилласан. За 45 нас хүрсэн. За бусад мэрэгшлийн одоо шаардлагуудыг тавьж байгаа. За энэ шаардлагууд бол бас бүрэн нийцсэн хүн оруулж ирсэн байна гэж бодож байна. За бид төрийн албаны бүх шатнд ажилласан ийм намтар байна. За түүнээс гадна энэ хүний нөөц, энэ хөтөлбөр нийгмийн хамгааллын чиглэлээр бас нэлээд мэрэгшэж ажилласан байна. За энэ бол энэ төрийн албан хаагчдын салан хөлсний нэмэгдэл зэрэгдэв гэдэг энэ олон асуудлуудыг шийдэх шийдвэрлэхэд бол нэлээд одоо мэрэгшсэн учраас бас дэм тусалж ажиллах юм давуу тал байна гэж би харж байгаа. За ер нь энэ төрийн албан хаагчдын төрийн албаны зөвлөлийн гишүүнээр сонгогдож байгаа одоо тогтоор орж ирсэн төвшигч амар төсөн хэд бол цаашаад энэ төрийн албаны тухай шинэ хуулийн хүчин чадлыг бүрэн ашиглах тал дээр бас санаачлалтаа ажилласаа гэж би одоо өсөж байна. Төрийн албаны шинэ хуулиар бол төрийн албаны зөвлөлийн чиг үүргийг бол нэмэгдүүлсэн. Эрх хэмжээг нь бас мөн нэмэгдүүлсэн байна. Энэ эрх хэмжээгээ одоо бүрэн хэрэгжүүлэх одоо шаардлагатай байгаа. Энд бол хуулиар хүлээсэн одоо 12 бүрэн эрх байгаа. Тэрний дотроо тодорхой хууль тогтоом зөрчсөн албан тушаалтны байгуулгын шийдвэрийг хүртэл одоо хүчингүй болох эрх нь хүртэл байгаа шүү дээ. Энийг энэ хэмжээнд одоо ашиглаж ижил төрийн албан хаагчдынхаа эрх ашгийг хангана. Ийм зүйл байнамаа. Ийм учраас эдгээр зүйлүүдийг бас цаашид анхаарч ажиллаарай гэдгийг одоо амар төгснөр дэвшигч шүү дээ. Юу загж хэлий. За ингээд нэр дэвшигчийн хувьд бол дэмжиж байна. За гişүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дууслаа.